За бүгдээрээ сайн байцгаана уу? Миний ярьж байгаа хэр сонсогдож байна? Дэжгүй юу те? За өнөөдөр би юуны тухай хуваалцъя гэж бодсон бэ гэхээр унсанч босоод урагшил гэдэг зүйлийн тухай хуваалцъя гэж бодсон. Унсанч босоод урагшил. Тэгээд би 7 хоногийн дундуур нэг сонирхолтой саяхан болсон нэг түүх юу гэдээ нэг болсон үйл явдлыг уншсан. Тэр нь ямар үйл явдал байсан бэ гэхээр 2016 онд Бразилд 31-р зууны олимп болсон тийм ээ. Тэн дээр нэгэн гүйлтийн уралдааны тухай би нийтлэл олж уншсан. Тэрэн дээр ямар нийтлэл байсан бэ гэхээр Прах гээд эрэгтэйчүүдийн 10 км-ийн уралдаанд Английн тамирчин 34 тамирчинтай уралдсан тухай тэр үйл явдал нийтлэл байсан. Тэгээд Прах гэдэг тэр Английн гүйлтийн тамирчин маань юу болсон бэ гэхээр уралдааныхаа замд Америкийн тамирчинтай мөргөлдсөний улмаас унсан ба. Хэдий Америкийн тамирчинтай мөргөлдөд унсан ч гэсэн босоод үргэлжлүүлээд уралдаад тэгээд нилээ бариад өгөхөд хоёр дээр гүйжсэн боловч үнэхээр өөрийгөө шавхаж зориулт хамаг байдгаа зориулж шавхсны үндсэн дээр тэр хүн төрүүлсэн баг. Тэгэхээр энэчнээс би юуг олж харсан бэ гэхээр тэр Прах гэдэг Английн гүйлтийн тамирчин Америкийн тамирчинтай мөргөлдөнгүүтээ магадгүй ингэж бодож болох байсан тийм. Мөргөлдчлээ одоо ингээд бүх зүйл дууслаа гэдэг ч юм уу, уралдаанаа зогсоох ч юм уу, альсэл миний төрүүлэгч өнгөрсөн гэж бодож болох байсан. Гэтэл тэгээгүй босоод үргэлжлүүлээд гүүгээд бүр төрүүлсэн баг. Алтан медалийг авсан баг. Тэгэхээр өнөөдөр би яг энэ үүнтэй холбоотойгоор бид нар унсан ч гэсэн босоод урагшлах хэрэгтэй. Тэгэхээр би энэ тухай хуваалцсан. Тэгээд энэ тухай Библиэлд бас юу гэж хэлдэг юм бэ? Библиэлд унаад босоод урагшилсан хүмүүсийн тухай түүхүүдийг бас хэдэл хамтдаа харах бол. Түүнээс өмнө хамтдаа хэдүүлээ залбирая, зүрх сэтгэлээ бэлдээд Бурхан өнөөдөр өөрийнхөө үгээрээ бидний зүрх сэтгэлд хандан ярих болтугай гэдгийг хамтдаа залбирая. Эзэн минь тань талархын энэ цагийн төлөө эзэн та яг одоо бидний зүрх сэтгэл сүн санаа бодлыг та бэлтэж өгөөч. Эзэн та өөрийн оршихуугаараа та бид нартай хамт байж эзэн та өөрийн үгээрээ бидний зүрх сэтгэл тандан яриач гэж гуйж байна. Эзэн цагийг танд өргөн таны хүү Есүсийн нэрээр талархан залбирлаа. Аамен. За бидний амьдрал дээр маш олон асуудал нөхцөл байдал үүсдэг. Нэгэнд нь хүн хэцүү бэрхшээлтэй үйл явдал тохиолдож хахад нөгөөд нь баяртай үйл явдал тохиолдож бас байж болно. Тэгээд бидний амьдрал дээр маш олон бас хүнд хэцүү асуудал бэрхшээлүүд байдаг. Тэгээ Библийн түүхийг харуул бид нар хэд хэдэн түүхийг харж болно. Бид нар Давидын тухай сурч болно, Петрийн тухай бас харж болно. Тэгээд бид нар бас Лук номдэр гардаг нэгэн сургаалт зөвлөлийг бид хоёр төөрсөн үгийн тухай зөвлөл. Энд дээр эдгээр хүмүүс маань унсан боловч босоод урагшилсан тухай бид нар харах бол. Төөрсөн үгийн тухай бид нар сургаалт зөвлөлийг сайн мэднэ. Лук 15 дахь бүлэг дээр төөрсөн хүн юу гэдэг гэлээ? Эцгээс оногдох өв хөрөнгийг аваад эцгээс тустай амьдрахыг хүссэн. Өөрт байгаа эд хөрөнгөө өрн таран хийхийг хүссэн. Амьдралын сайхан амьдралд нь юу сайхан гих тэр зүйлсийн араас хөөцөлдөж явсан. Зугаа цэнгэлийг өмнөө тавьсан. Маш олон зүйлүүдийг хийж явж бодилж одоо өөрийнхөө сонголтынхаа дагуу явсны дараа эргүүлээд маш хүнд нөхцөл байдалд орж байгааг бид нар мэддэг. Лук 15 дахь бүлэг дээр төөрсөн үгийн тухай сургаалт зөвлөлийг бид нар хүн болгон мэднэ. Тэгээд өөрийнхөө сонголтын дагуу маш хүнд юу гэдэг сайхан амьдрал аавтайгаа тустай байгаасаа тустай байгаад өөрийнхөө хүсэл сонголтоор явсны эцэст эргүүлээд Карманд ямар ч мөнгөгүй болоод бүр өөрийнхөө өлсөн ходоодоо дүүргийг гисэн ч тийм нөхцөл хоол хүнс түнд олдог. Бүр тэр байтугай гахаад ижээжсэн гахааны хоол тэр бууртгнаас эдхийг хүсэмжилсэн боловч хинч түүнд юу ч өгөөгүй тухай Лук 15 дээр. Хамгийн сонирхолтой төөрсөн үгийн сургаал зөвлөлтөөр тэр хүү хэрхэн болсон бэ гэхээр бүгд хамтдаа харъя. Тэр Лук номын 15 дахь бүлгийн 17-аас хамтдаа харъя.
Лук 15 дугаар бүлгийн 17. Тэгээд 17 дээр юу гэж байгаа вэ гэхээр тийхүү тэр ухаан эцгийн маань хүлсэлсэн хүмүүсийн хичнээнч далахаар элбэг байдаг билээдэн. Гэтэл би энд үлсэж өгөх нь би босоод эцэгтэй очие. Тэгээд түүнд аава би Тэнгэрийн эсрэг таны өмнө нүгэл үлджээ. Би цаашид таны хүү гийтгэн зохисгүй. Харин намайг хүснийхөө нэг хүн болгооч гэж хэлье гэв. Тэгээд тэр босож эцэг уруугаа явж харин эцэг нь түүнийг холоос гарч ихэд өрөвдөн гүйж ирээд тэрвэрч үнсвэ гэж. За төөрсөн хүүгийн сургаал зөвлөлийн гол хэсэг маань энд явж байгаа. Өөрийнхөө сонголтын дагуу энэ нийгмийн амьдралыг хүсэмжилж тэр бүхэл замыг туусныхаа дараа хүү ухаарсан баг. Хүү юг ухаарсан бэ гэхээр эцгийн маань хүсэлж байгаа хүмүүсийн хичнээн нь элбэг хангалуун байдаг билээ дээ. Би очиж аав дээрээ очиж ядаж хүснийх нь хүн болъё гэж ааваасаа гуй гэж шийдсэн. Тэгээ аав руугаа очихдоо юу гэж хэлж байгаа вэ гэхээр тэр ихлээр аав дээрээ очихын тулд ухамсарлсан тэгээд байгаа нөхцөл байдлаасаа боссон баг. Магадгүй ингэж бодож болох байсан баг. За би ааваасаа өв хөрөнгийн явуулыг гэхгүй байхад нь би өөрийнхөө хүслээрээ аваад эд хөрөнгөө хувааж аваад би өөрийнхөө амьдралдаа энэ сонголтыг хийчээд эргээд очихын хаашаа эмдэ гэж магадгүй бодож болох байсан. Гэтэл төөрсөн хүү ямар ч л ихсэн боссон баг. Өөрийнхөө нөхцөл байдлаасаа босоод ямар ч л ихсэн би эцэг дээрээ очие. Тэгээд юу гэж хэлсэн бэ гэхээр аава би Тэнгэрийн эсрэг таны өмнө нүгэл үлджээ гэж аав дээрээ очиод уушлал гуйсан баг. Тэгээд тэр эцэг рүүгээ очинд эцэг нь түүнийг хүлээж авсан тухай төөрсөн хүүгийн тухай сургаал зөвлөл баг. Үүнтэй адилхан бас нэгэн түүхийг бид нар 2 дугаар шиштрийн намны 33 дугаар бүлгээс харж байна. Энэ дээр Манасэ хааны тухай түүх байгаа. Манасэ хаан юу хийсэн бэ гэхээр яг энэ 33 дугаар бүлгийг харах юм бол өөрөө Израилийн ард түмнийг төдийгүй өөрөө маш тийм гэм нүгэлтэй мэрэг төлөг хийдэг. Одоо ямар бурхад байна, ямар бурхан байна гэж бодож байгаа тэр бүхий зүйлдээ дахил мөргөл өргөдөг тийм хүн байсан. Түүгээрч барахгүй одоо өөрөө элевшид те одоо нөгөө шүтэн шүтлэгтэй мэрэг төлгийн холбоотой зүйлсүүдийг хүртэл хийж байсан тухай ба. Тэгээд Манасегийн хийсэн эргэлтээ бүгдээр хамтдаа тэр нь 2 дугаар шаштрын 33 дээр байгаа. Эндээс 33-ын 6-аар харуул ингэж байгаа. Эзний мэлмид үлэмж их ёрын мөг үйлдэж түүний хилэн өдөөжээ гэж. Тэгээд 10 дугаар ишлэгийг харуул 33-ын 10-аас Манасед болон түүний ард түмэнд эзэн айлчсан боловч тэд анхаарсангүй гэж. Тэг яг өөрийнхөө нөхцөл байдлын тухай бурхан үгээ хэлэх үед Манасэ ерөнхийдөө тоож анзаараагүй. Нэг тэрийг үл ойшоогоогүй. Манасэ болон түүний ард түмэн гэж. Тэгэд 11-ээс харуул тиймээс тэдний эсрэг Ассирийн хааны их цэргийн жанжингуудыг эзэн авчирсан бөгөөд тэд Манасег дээгэнүүдээр барьж хүрэл гав гинжээр хүлж Вавилон руу авав. Зовлон зүдгүүрт орсон хойноо тэр өөрийн бурхан эзэнд хандаж эцэг өвгдийнхөө бурханы өмнө өөрийгөө ихэд дорд болгов гэж. За энэ дээр Манасед маш хүнд нөхцөл байдал ирж байгаа. Тэгээд тэр нь юу вэ гэхээр Ассирийн хааны айрам ирээд түүнийг барьж аваад яасан бэ гэхээр хүрэл гав гинжээр хүлж Вавилон руу авч явбаа гэж. Тэгээд Манасегийн хувьд магадгүй ингэж бүх зүйл дууслаа гэдэг сэтгэл санаагаа одоо нөгөө өөрийнхөө нөхцөл байдалтайгаа эвлэрч болох байсан баах л да. Гэхдээ Манасегийн хийсэн зүйл нь зовлон зүдгүүрт орсон хойноо тэр өөрийн бурхан эзэнд хандаж эцэг өвгдийнхөө бурханы өмнө өөрийгөө ихэд дорд болгоо гэж. Тэгэхээр бидний эхний нөхцөл байдал бид нар юуг олж харах вэ гэхээр магадгүй бид нар өөрсдийнхөө амьдралдаа өөрсний мэдгүйгээс болоод аль эсвэл мэдж байгаа хэрнээ өөрснийхөө захирч чадаагүй өөрснийхөө буруу алдаалтай үйлдэлээс болоод алдаа онолтонд орсон ч гэсэн бидний хамгийн эхлээд босох ёстой зүйл нь бид нар бурхан руугаа хандах ёстой. Энэ дээр Манасэ юу хийсэн бэ гэхээр зовлон зүлгүүрт орсон хойноо тэр өөрийн бурхан эзэнд хандаж эцэг өвгдийнхөө бурханы өмнө өөрийгөө дорд болгосон. Өөрийгөө даруй болгосон. Тэгээд
Үргэлжлүүлээд харуул 13 дугаар ишлэлдэр Манассе түүн залбирахад түүний гуйлд тэрээр сэтгэл хөдлөж түүний айлтгалыг сонсож түүнийг Иерусалимд өөрийнх нь хаан засаг руу дахин авчирчээ. Ингээд эзэн бурхан мөн гэдгийг Манассе мэдсэн байлээ гэж. Манассегийн хийсэн зүйл бурханы өмнө ирж залбирч өөрийгөө дорд болгох үед бурхан түүнийг өрөвдөж буцаад өөрийнх нь хаанчлалд нь авэцсан тухай энэ тухай өгүүлж байгаа. Библиэлд шаштрын ном дээр 20 дугаар шаштрын 33 дугаар бүлгийг та хараад бас өшөө илүү дэлгэрүүлж харж болно. Тэгээд үүний дараа Манассе бурханы нэгүслийг олж харсан байна. Иерусалимд эргэж ирснийхаа дараа үнэхээр эзэн бурхан мөн гэдгийг Манассе мэдсэн гэж байна. Тэгээд түүгээр зогсохгүй ард түмнүүдийг хүртэл Израилийн эзэн бурханд түүнийг дагахыг нь тушаадаг. Израилийн хаан, Израилийн бурхан, цорын ганц бурханд мөргөж түүнийг дагах тухай зарилгуудыг энэ ч гаргасан баг. Та 33 дугаар бүлгийг ахаад очиод гэртээ хараад бас судлаасаа гэж хүсэж байна. Тэгээд бидний бодох ёстой нэг зүйл нь бид нар онолтой хүлээн зөвшөөрч болно. Харин бидний хийж болохгүй зүйл нь онолттойгоо бид нар эвлэрч болохгүй. За би ахаад хэлье. Та онолтой хүлээн зөвшөөрч болно. Бид нар хүлээн зөвшөөрөх ёстой. Би алдаа гаргасан бол би түүнийг хүлээн зөвшөөрөх ёстой. Би онолтод орсон бол түүнийг хүлээн зөвшөөрөх ёстой. Би унчаад би буруу юм хийгээгүй, би тэгхгээгүй байсан юм а гэж бид нар өөрсднийг өмгөөлж чадахгүй. Харин тэр нөхцөл байдалтай эвлэрч болохгүй. Яагаад? Тэр нөхцөл байдалтайгаа бид нар хэрвээ эвлэрвэл бид нар тэр нөхцөл байдлаас гарч босож урагшилж чадахгүй. Ихэнхдээ хүмүүс яг энэ нөхцөл байдлаас босож урагшилж чадахгүй байгаа шалтгаан нь уналтайгаа эвлэрсэн нөхцөл байдлаас шалтгаалж байгаа. Би юу гэж бодсон бэ гэхээр бид нар өөрснийхөө уналтайгаа эвлэрнэ гэдэг нь алдаа дутагдал гэм нүгэлтэйгээ эвлэрэх тухай яриад байгаа гэсэн. Хэрэв бид нар өөрснийхөө алдаа дутагдал гэм нүгэлтэйгээ эвлэрвэл айжмаар юу болох вэ гэхээр таны дотор байгаа мөс чанар чинь эвдэгдэж эхэлнэ гэсэн. Таны мөс чанар тэр гэм нүглийг гэм нүгэл гэж бодохоо болж эхэлнэ гэсэн. Уг нь бидний мөс чанар ямар нэгэн буруу зүйлийг хийхэд бид нарыг дотроос маань ятгадаг, ялалдаг. Ингэж болохгүй шүү дээ чи буруу юм хийгээд байна гэж. Тэгэхээр бид нар буруу зүйлийг дахин давтаж хийх тусмаа бидний дотор байгаа зүйлсүүд маань тэр зүйлсүүдийг мэдрэхээ болж эхэлдэг гэсэн. Тэгэхээр бид нар өөрснийхөө уналт, өөрснийхөө нөхцөл байдалтай эвлэрч болохгүй том шалтгаан нь энэ. Би бас ингэж бодсон. Магадгүй өөрийнхөө энэ уналт нөхцөл байдалтайгаа эвлэрсэн хүмүүс ямар нөхцөл байдалд хүрдэг вэ гэхээр амьдралын зорилгогүй болж эхэлдэг. Амьдрал ямар ч утга учиргүй мэт болдог. Амьдрах хүсэл эрмэлзэл байхгүй болж эхэлдэг. Түүгээр зогсохгүй магадгүй нийгэмд маш олон архичин хүмүүсийг бид нар харахтаа энэ хүн яагаад хөөрхөдөө ингэ яваад байгаа юм бэ гэж боддог. Гэхдээ яг үнэндээ амьдралынх нь үндсэн асуулт нь магадгүй тэр хүн унчаад босоогүй л нөхцөл байдал явж байгааг бид нар харж байна гэсэн. Хүн юу гэдэг яг хоёр шалтгаантай байж болох байх л та. Нэг нь юу гэдэг нөгөө ууж байгаа зүйлдээ хит автаад тэрийгэ дахин ууснасаа болоод өөрийгөө захирч чадахгүй болоод тэрнээс гарах үр дүнд нь ордог гэж магадгүй. Гэхдээ би заримдаа юуг олж хардаг вэ гэхээр зарим хүмүүс өөрснийх нь амьдралд нь болж бүтггүй байгаа хүнд хэцүү асуудлаасаа болоод өөрснийгөө тайлбарлах гэж арх ууж эхэлдэг байна гэж би харсан. Манай хамаатнуудын дунд нэг ах байсан. Тэр ах маань юу хийдэг байсан бэ гэхээр эхнэр нь салаад хоёр хүүхдээ аваад явцсан. Тэгээд тэгснийх нь улмаас болоод тэр хүн юу хийсэн бэ гэхээр өөрийгөө өдөр хоногийг өнгөрөөхдөө одоо юу гэдэг тэр нөхцөл байдлаа мартах ч юм уу арх уугаад улмаар тэр архинасаа ч гарч чадахгүй хүн нөхцөл байдалд орсныг одоо бид нар сандаг. Тэгэхээр хэдий ийм гашуун дурсамж бидний амьдралд бидний зарим хамаатнуудын ойр дотны хүмүүсийн дунд ч гэсэн ийм хүн байхыг бид нар үгүйсэхгүй гэсэн. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө алдаа унаалтаа хүлээн зөвшөөрөх нь босоод урагшилж чадахгүй байх аюултай нөхцөл байдал нь биднийг ийм зүйлд бас хүргэж болдог. Ахад биднийг уналтад хүргэдэг зүйл нь үйл уучлал болон гомдол хорслоос болж бид нар бусадтай харилцаж чадхаа болж эхэлдэг.
Магадгүй тантай бусадтай харилцаан дээр чинь ямар нэгэн асуудал гарсан бол ямар нэгэн гомдол хорсол үйл өөрчлөл байгаа бол та тэрийгэ тавьж чадахгүй бол та өөрийгөө тэр уналтан дотроо тэр өөрийнхөө нөхцөл байдалтайгаа эвлэрээ та тэр зүйлтэйгээ эвлэрээл яваад байна гэсэн. Тэгэхээр энэ чухал зүйл маань биднэрт юг харуулдаг вэ гэхээр үйл өөрчлөл ялангуяа гомдол хорсол маань бид нар бусадтай харилцаанд маань саад болдгоос гадна бурхантайгаа харилцах харилцаанд маш том саад болдог. Тэгээд бид нар бас өөр ямар нөхцөл байдал үүсдэг вэ гэхээр бид нар өөрсдийгөө гоолж эхэлдэг. Уналтад орсон хүмүүс би чдээ одоо хинч хэрэггүй хүн юм байна гэдэг хүртэл бодол төрж эхэлдэг. Түрүүн хэлсэн амьдрах ямар ч хүсэл эрмэлзэлгүй болдог. Хэдийгээр бүх хүн бид нарыг уналтад орсон үед таны ойр дотны хүмүүс ч гэсэн таныг орхиод явах боломжтой хүн учраас. Таны найз нөхөд хамаатан садан ойр дотны гэр бүлийнхэн таныг орхисон ч гэсэн Бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр би чамайг хизээж орхихгүй гэж хэлсэн. Та тэр ишлэгийг мэдхүн Исая 49:15 дээр юу гэж хэлдэг вэ гэхээр их хүн хөвхүүл хөөхтэй мартаж инэрхгүй байж чадахгүй. Хэрвээ тийм байж болох боловч би та нарыг мартахгүй гэсэн. Бүгд энэ ишлэгийг харъя. Исая 49:15. Исая 49:15 дээр их хүн хөвхүүл хөөхтэй мартаж хэвлийнхээ хөвгөөнийг инэрэхгүй байх уу? Хэдийгээр тэд мартаж болохч би чамайг мартахгүй гэж Бурхан хэлсэн байна. Тэгэхээр бид нар магадгүй бидний амьдралын янз бүрийн нөхцөл байдал бид нар ч ямар ч уналтад орж ямар ч нөхцөл байдалд бид нар хүрч болох юм. Гэхдээ тэр нөхцөл байдлынхаа донд бид нар юг санах ёстой вэ гэхээр би энэ нөхцөл байдлынхаа донд би Бурханд хандах болно. Манайсаа хааны хийсэн зүйл нь Бурханд хандсан бол төөрсөн хүү итгэвтэй хандсан бол би өөрийн эзэн Бурхан руугаа би хандах болно гэж бид нар шийдэгсэн. Ингэснээр бидний эргэн тойронд байгаа таны ойр дотны хинч таныг орхиж болох ч гэсэн Бурхан үгэндээ хэлэхдээ би чамайг орхихгүй, би чамайг мартахгүй гэж хэлсэн байна. Тэр байтугай их хүн баг хүүхдээ орхино гэдэг зүйл баг байхгүй баг. Маш ховор тохиолдолд орхилоо гэж байлаа гэхэд Бурхан тэрнээс илүүгээр би та нарыг орхихгүй гэж хэлсэн байна. За тэгэхээр уналттай холбоотой зүйл нь би хэлсэн бид нар уналтаа хүлээн зөвшөөрч болно харин уналттайгаа эвдэрж болохгүй гэдэг зүйлийг бид нар маш сайн ойлгох хэрэгтэй. Бид нар өөрсдийнхөө алдаа дутагдал гэм нүглийг хүлээн зөвшөөрч Бурханы өмнө ирээд бид нар гимшиж өөрснийгөө даруусгаж Бурханы нэгүслийг бид нар өөрсдийнхөө амьдралд хүлээн авах хэрэгтэй. Харин бид нар уналттайгаа эвлэрвэл өөрснийхөө асуудлыг энгийн зүйл мэт бодож эхэлвэл энэ нь бид нарыг сүүлдээ босохгүй, урагшлахгүй байх нөхцөл байдалд хүргэнэ гэсэн. За. Тэгээд заримдаа бас ийм тохиолдол байгаа. Бид нар өөрсдийнхөө аминч хувийн үдэл бодлоос болж заримдаа Бурханд өөрснийгөө бүрэн нээж өгч чаддаггүй. Бурханд өөрийгөө нээж өгөх гэхээр юу гэдэг Бурханд 100% итгээгүй юм чинь Бурханд яаж 100% өөрийгөө нээж өгөх вэ? Тэгэхээр юу гэж боддог вэ гэхээр хүмүүс ихэвчлэн Бурхантай тохиролцох гэж үздэг. Бурхан та эхлээд миний амьдралын энэ нөхцөл байдлуудыг шийдэж өгвөл магадгүй би танд өөрийгөө нээгээд өөрийнхөө таны хаанчлалын төлөө зарим нэг зүйлсүүдийг хийж эхэлье гэж хэлдэг. Заримдаа болцол тавьдаг. Эзэн та энэ л зүйлийг хийгээд өгч. Тэгвэл би таныг дагая гэдэг. Харин Бурхан юу үүсдэг вэ гэхээр бид нар өөртнийгөө Бурханд бүрэн нээж өгөх үед бид нар Бурхантай харилцаа маань үнэхээр өмнө байснаасаа үнэхээр эрх чөлөөтэй байхыг бид нар мэдэх бол. За би энэтэй холбоотой хоёр жишээг хэлсэн байгаа. Нэг нь төөрсөн хүү. Төөрсөн хүүгийн хийсэн зүйл нь
босоод мэдээж хэрэг хүнд хэцүү нөхцөл байдал өөрийнхөө алдаа дутагдлалтай амьдралаар амьдрсны эцэст ухаарсан байгаа тийм. За би ямар ч л гэсэн босоод эцэг дээрээ очие. Тэгээ буруу хийсэн зүйлийг хүлээн зөвшөөрье. Би ядаж хүснийх нь хүн болоод амьдрья гэдэг шийдэлсэн. Манайсаа хаан өөрийнх нь маш их гим нүгэлтэй зүйлүүд байсан. Мэрэг төлөг өөр бурхтад үйлчилж одоо юу гэдэг ямар бурхан байна тэдгээр бурхтад л мөргөл үйлчлэл яваад ирсэн. Тэгтээ яг өөрийнхөө хүнд нөхцөл байдалд ирэх үедээ өөрийгөө дор болгоод бурхан руу хандсан тухай. Бурханд хандаж өөрийгөө дор болгож залбирах үед нь бурхан эргүүлээд өөрийнх нь хаанчлалд нь авчирсан тухай бид нар мэднэ. Ахад нэг түүхэнд Библиэлд бид нар Петрийг мэднэ. Петр Есүстэй нэлээдгүй удаан хугацаанд хамтдаа байсан. Есүсийн юу хийхийг харсан гайхамшиг тэмдэгүүд хүмүүсийг хайрлаж, хүмүүсийг уучлж, өвчнийг нь эдгэж, мос өмсөнд эзлэгдсэн хүмүүсийг чөлөөлж байхыг нь Петр харсан. Петр түүгээр зогсохгүй Есүстэй хамт нөхөрлөж, хамт хооллож, хамт идэж ууж, хамт нэг газар хонож, ууланд хонож байсан. Тийм хүн Есүсийг цовдлогдох үед гуравтаа үгүйсгдэг. Энэ бол Петрийн уналт байсан. Петрийн уналт нь өөрийнхөө хамгийн их хайрладаг хүнийг үгүйсгэх үед заримдаа бидний хувьд энэ маш том асуудал болж эхэлдэг. Петр магадгүй яг энэ зүйлээс болоод өөрийгөө буруутгаад итгэлийн амьдралыг орхисон бол хожим нь тухайн үеийн чуулгануудыг босгон байгуулах байсан болов. Яг үүнтэй адилхан бид нар ойр дотныхоо хүмүүс бидний ихэд хайрладаг хүмүүстэйгээ бид нар харилцааны асуудалд орж эхлэх үед магадгүй ойр дотныхоо хүмүүсийг гомдох үедээ бид нар өөрснийгөө буруутгах эхэлдэг. Өөрснийгөө буруутгаа зогсохгүй харилцаа нь маш том тийм ангал, маш том хан үүсдэг. Харин бид нар тийм нөхцөл байдлын дунд ч гэсэн бид нар босоод Бурхан дээр ирээд тэр асуудлыг шийдэхин төлөө бид нар зогсох хэрэгтэй. Петрийн үүний дараа хийсэн зүйл нь Есүсийг өвхлээс амьлах үед хамгийн түрүүн булшин дээр очиж булшин дээр очисон хүмүүсийн нэг нь байсан. Петр хожим нь үнэхээр хүчтэй өмнө байснаас илүү зоригтой дагалдагч болсныг бид нар мэднэ. Хэрвээ Петр усаагүй байсан бол хожим нь тухайн үеийн сүм чуулгануудыг босгон байгуулж маш хүчрхэг удирдагч нарын нэг нь байх боломжгүй байх гэсэн. Тэгээд ахад хэлэх зүйл нь бид нар өөрснийхөө уналтаа хүлээн зөвшөөрч болно. Хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Унсан бол харин өөрснийхөө уналттай эвлэрч болохгүй. Өөрснийхөө буруу алдаа дутагдал гэм нүгэлтэйгээ эвлэрч болохгүй. Тэрийг энгийн мэд зүйл бодож байгаа хүмүүс нэг л мэдхэд тэр нь дотроос нь түүнийг яллахгүй энгийн мэд зүйл энгийн мэд амьдарсаар байвал Бурхантай харилцах харилцаа тэр хүний үгүй байх болно. Өнөөдөр бидний хамгийн чухал зүйл нь бидний бүтээгч амьд Бурхантай бид нар юунаас ч хамааралгүй ямар нэгэн нөхцөл байдлаас үл хамааран Бурхантай үнэхээр ойр дотн харилцаа байх нь чухал биш гэж юу? Гэхдээ маш олон хэрэгт итгэж хүмүүс ингэж чаддаггүй. Яагаад гэхээр өөрснийгөө Бурханд 100% нээж өгч чаддаггүй. Бид рүү хэлсэн бид нөгөө болцол тохиролцоо хийх гэдэг. Харин бид нар Бурханд итгэж өөрснийгөө нээж өгөх үед Бурхан би танд өөрийгөө бүрэн нээж байна. Миний амьдралд байгаа миний гих бүхий л зүйл нь танаас ирсэн надад байгаа бүхий л зүйл нь танаас хамааралтай. Эзэн би танд өөрийгөө нээж өгж байна. Та надаар дамжуулж хэрхэн ажиллахыг хүсэж байна. Би нээлттэй байна. Гэх үед та Бурханы нэгүслийг та өмнө Бурхантай харилцах харилцаанаас улам илүүгээр ойр дотн байх харилцааг мэдрэх болно гэсэн. Харамсалтай нь олон итгэгч нар би түрүү хэлсэн юу гэж ярьдаг вэ гэхээр ирээдүйн төлөөх санаа зовлтууд нь түүнийг хойш нь татдаг. Бурхан миний амьдралд би гэр бүл авч явахад надад ийм хүндэтсэн асуудлууд байна. Бурхан миний амьдралд энэ том асуудлууд байна. Ажил дээр энэ нэг том асуудлууд байгаад байна. Миний эрүүл мэндийн хувьд ийм асуудал байгаад байна.
Магадгүй янз бүрийн бидний мэдэхгүй маш олон асуудлууд байгаа. Гэхдээ харин бид нар бурханд өөртнийгөө нээж өгөх үед бурхны нэгүсэл бидний амьдралд орж тэдгээр зүйлсийг шийдэгдэх боломжтой. Гэтэл харин бид нар эсрэгээр бурхантай эхлээ миний амьдралын энэ нөхцөл байдлуудыг шийдэж өгөөч. Эзэн би танд өөрийгөө 100% нээж өгөхөд би чадахгүй байгаа гэдэг. Яагаад тэгэхээр нөгөө хүн төрөлхийн нөгөө хувийн аминч хүсэл маань бидний дотор байсаар л байна. Тэр би эндээс юу хэлж чадах вэ гэхээр та өөрийгөө бурханд бүрэн дүүрэн нээж өгсөн үед л та бүрэн дүүрэн бурхантай эрх чөлөөтэй харилцааг мэдрэх болно гэсэн. Үнэхээр бүх хүмүүсийг ийм байгаасаа гэж хүсэж байна. Яагаад гэвэл үнэхээр ингэвэл бидний амьдрал дээр бурхны нэгүсэл бидний амьдрал дээр байж бид нар маш олон зүйлсүүдийг өөрсдийнхээ амьдрал дээр хүлээж авна. Хувийн амьдрал болон бурхны хаанчлал бидний эргэн тойронд тэлэх болно. Та өөрөө бурхны хаанчлалын төлөө бурхан би таны төлөө би өөрийгөө зориулъя гэж бид нар хэлэх болно гэсэн үг. За би энэтэй холбоотой босоод урагшлах хэрэгтэй 4 зүйлийг хэлнэ. Тэгэхээр бид нар мэдсэн өнөөдрийн хуваалцж байгаа зүйл бол унсан бол босоод урагшил. Унсанч босоод урагшил. Унсан бол та өөрийнхөө алдаа дутагдлыг хүлээн зөвшөөр гэмших хэрэгтэй. Харин та уналтайгаа эвлэрхгүйгээр босоод урагшаа алхах хэрэгтэй. Тэр саяны хуваалцсан түүхүүдээс бид нар юг олж харах вэ гэхээр Манасан хаан болон Төөрсөн хүүгийн тухай сургаал зөвлөл Петр, Давид өөр маш олон хүмүүсийн тухай бид нэр Библиэс харж байна. Тэндээс бид нар эхлээд юуг олж харах вэ гэхээр эхлээд бид нар бурхны өмнө очих хэрэгтэй гэсэн. Манасаа хүнд нөхцөл байдлынхаа донд өөрийгөө дорд болгож бурхны өмнө ирээд залбирсан тухай байна. Төөрсөн хүү би эцэг дээрээ очие гэж очисон шиг бидний хамгийн ихний хийх ёстой зүйл нь танд ямар нэгэн асуудал байвал та бурхан дээр ир. Хоёрт нь та гимшээд өөрийгөө бурханд нээж өг. Бүрэн нээж өг. Та гимсэн ирнэ магадгүй та өөрийгөө бурханд бүрэн нээж өгөөгүй бол таны нээж өгсөн хэсгэн газар л бурхан магадгүй ажиллаа их бол. Харин та бурханд өөрийгөө бүрэн нээж өгөх үед таны амьдрал дээр бурхан бүрэн чөлөөтэй ажиллах боломжтой болно л гэсэн. Хоёрт нь ахад хэлээ бид нар гимшээд өөртнийгөө бурханд бүрэн нээх. Гуравт нь эдгээр хүмүүс юу хийсэн бэ гэхээр бурханы хаанчлалын төлөө маш гайхалтай зүйлсүүдийг хийсэн. Манайсаа яг энэ гимшээд эргээд өөрийнхөө хаанчлалынхаа байран суурин дээр эрэхтээ дахид өргөдөг байсан мөрөлийн өндөрлгүүдийг нурааж одоо нөгөө өмнө хийдэг байсан бүх зүйлсүүдээ одоо юу гэдэг үгүйсгэж нурааж шинээр зөвхөн өөрийн бурхан эзэндэл үйлчлэхээр зориулалт гаргасан байна. Бид нар Петрийг харах юм бол хожим нь маш хүчтэй, зоригтой, өмнө байснаас илүүгээр зоригтой одоо нэг бусдыг дагалдуулагч, бас удирдагч болсон байхыг бид нар харж байна гэсэн. Дөрөвт нь бид нар тэгээд юу болохыг харах хэрэгтэй. Үнэхээр та эхний энэ 3 зүйлийг хийсэн л бол дөрөвт нь бурхны хийх ажлыг та харах хэрэгтэй гэсэн. Бурхан таны амьдралд нэгүслээ өгөө зогсохгүй хувь хүний амьдрал дээр итгэлийн амьдрал дээр маш олон гайхалтай өөрчлөлтүүдийг өгөх болон таны амьдралд үгээр хэлшгүй үгээр илэрхийлэхийн аргагүй тийм амар тайван байх болно. Эрх чөлөө байх болно. Бурхны хаанчлалын төлөө та өөрийгөө явж байгааг харах болно. Бурхны хаанчлалын үргэлжилтийг та харах болно. Таны гэрчлэлээр олон хүмүүс босгон байгуулагдаж, урамшуулагдаж байхыг та харах болно гэсэн. Тэгээд сүүлд нь ахад нэг жишээ хэлж өгье. Нэгэн профессор сурагч нараас ийм асуулт асуусан ба. Стаканта ус бариад би энийг хэдэн минут бариад зогсоход юу болох вэ гэж асуусан. Би энэ стаканта усыг хэдэн минут бариад зогсоход юу ч болохгүй. Тэгээд эхлээд үүнээс өмнө юу гэж асуусан бэ гэхээр энэ стаканта усыг одоо юу гэдэг бид нар аяхтай одоо юу гэдэг тэдэн грамм ус гэдээ барыг хэлж чадахгүй. Яг бараг цагаар хэлэх бах те. За 100 грамм ус, 150 грамм ус, 125 грамм ус гэж хэлж магадгүй. Гэхдээ юу гэдэг усны жинээс үл хамааран би бол нэг одоо юу гэдэг нэг 2-3 минут барихад бол энэ надад бол асуудал биш тийм ээ.
За энийг би нэг цаг бариул юу болох вэ? Гарч илж эхэлнэ те. За яг би бүр гүрийгээд нэг цаг ингээ бариад миний одоо юу гэдэг нөгөө шүрмэс мөрмөс татах гад ингээд айгу чилээд бүр хэцүү болох байх л та. Тэгээ би энийг 24 цаг бариул юу болох вэ? Хэрвээ би үнэхээр энийг унагаахгүй тул маш их гүрийгээд одоо юу гэдэг миний энэ одоо юу гэдэг шүрмэс татаад юу гэдэг муугар бодоход юу болж болох вэ? Тэ магадгүй юу гэдэг жоохон шүрмэсэн жоохон гэмтэл үзүүлж болох юм те. Тэгээд гар маань өвдөн тэгээ бас гэмтэх бас юу гэдэг магадгүй тийм боломж ээж магадгүй. Тэгээ бид нар унгаана. Харин инхээр орнд бид нар яах ёстой вэ? Энэ аяхтай усыг бид нар яах ёстой вэ? Тавих хэрэгтэй. Хэрвээ тавьчихвал миний гар өвдөд байх шалтгаан байхгүй шүү дээ, тийм. Яг үүнтэй ижилхэн бид нар өөрсдийнхөө амьдрал дээр өөрсдийнхөө асуудлуудыг яг ингэж зурдаг. Бид нар өөрсдийнхөө уналттайгаа эвлэрэх үедээ бид нар өөрсдийнхөө асуудлыг ингэж барьсаар байдаг. Бид нар өөрсдийнхөө асуудлыг боцоор байгаад бид нар бүр ядаргаанд ордог, стресст ордог. Түүнээсээ болоод яг л энэ скандал усыг бариад байгаа шиг бид нар ядарч эхэлдэг гэсэн. Харин түүний оронд бид нар тэр усыг тавьсан бол бид нар өөрснийгөө зовох ямар ч шаардлагагүй шүү дээ. Гэхдээ тэр усыг тавихын тулд юу гэдэг энэ практик жишээ маань яг энэ жишээтэй юу гэдэг нийцэх боловч бидний саяны үтсэн түүхүүдээс бидний хамгийн ойлгох ёстой нэг чухал зүйл нь бид нар бурхан дээр ирэх хэрэгтэй. Бид нар бурхан дээр ирээд бурханд асуудлаа та итгэж өгч чадхал юм байвал өгч чадчих байвал та тэр усыг тавьж яана гэсэн. Хэрвээ та бурхан зөө итгэж чадахгүй байвал та тэр усаа тавьж чадахгүй. Та өөрийнхөө нөхцөл байдалтай бурханаас илүү найдаж байгаа байвал өөр бодит ямар нэгэн нөхцөл байдал та бурханаас илүү найдаж байвал та тэр аяхтай усыг тавьж чадахгүй. Таны яг гарч хийж өвдөж байгаатай адилхан та маш олон хүнд хэцүү нөхцөл байдал таныг ядраах болон та стресст орох болно. Тэгэхээр бидний хийх ёстой би 4 зүйлийг хэлсэн. Бид нар босоод урагшлахын тулд тэр өөрснийхөө санаа зовоогоод байгаа тэр нөхцөл байдлыг шийдэхин тулд бид нар эхлээд бурхны өмнө очих хэрэгтэй. Хоёрт нь бид нар гимшээд өөрснийгөө бүрэн нээх хэрэгтэй. Бүрэн нээнэ гэдэг маань бид нар бурханд бүрэн итгэхийг хэлж. Та хэн нэгэнд амьдралынхаа хамгийн чухал нууцуудыг ярихдаа та тэр хүнд итгэхгүй байвал ярьж чадахгүй шүү дээ. Мөн үү? Магадгүй хэн нэгэн нөгөө тийм найдваргүй юу гэдэг нөхөрт ярьчвал таны ярьсан зүйл дэлхийгээр дөрөнд харах байх. Харин бид нэр итгэл даах нэгэнд ярих үед бид нэр ямар ч санаа зовох зүйлгүй бид нэр ярьж болно. Заримдаа бид нэр өөрсдийнхөө асуудлуудыг хуваалцах үедээ юу гэж боддог вэ гэхээр би бусдад үнэлэгдэхгүй байх болчихоо гэдэг бодол заримдаа хүмүүст байдаг. Хүмүүс намайг бурханлаг биш байх вэ гэж бас бодох вэ гэдэг бас бодол байдаг. Тэгэхээр нөгөө энэ маань бас л бидний амьдралын юу гэдэг хүний нөгөө аминч бас бардам бодол маань бидний бодолд явсаар байна гэсэн. Тэгэхээр яг үнэндээ бид нар өөрснийхөө асуудал нөхцөл байдлыг хүлээн зөвшөөрөх нь үнэлэгдэхгүй байх гэдгээс илүүгээр харин бид нар хүндлэгдэж эхэлдэг. Итгэлийн гэр бүл энэ нь маш их хүн цэмтэй. Энэ нь харин тэр хүн илүүгээр үнэлэгддэг болохыг бид нар мэднэ. Магадгүй яг хуу итгэлийн гэр бүлийн гадна яривал ямар ахыг мэдэхгүй. Гэхдээ яг итгэлийн гэр бүлийн дагуу, итгэлийн зарчмын дагуу бол энэ бас сайн зүйл. Бид нар харанхуйд нөөгцөн зүйлсүүдийг бид нар гэрэлт ил гаргах ёстой. Бид нар өөрснийхөө алдаа уналтыг бид нар хүлээн зөвшөөрөх биш, түүнийгээ бид нар ялахын тулд бид нар ил гаргаж бурхны өмнө ирж гимшиж өөрснийгөө дор болгож, даруй болгож тэгээд бид нар босож урагшилж бурхны хаанчлалын төлөө бид нар алхах хэрэгтэй. Хэрвээ тэгж чадахгүй бол бид нар бурхны ажлыг харж чадахгүй. Бурхан таны амьдралын ажиллахыг та харж чадахгүй. Библиэр юу гэж хэлдэг вэ гэхээр даруй байдал нэгүсэл өгөгддөг гэж хэлдэг. Бурхан бардам хүнийг эсэргүүцэж даруй хүнийг өргөмжилнэ гэж хэлдэг. Тэгэхээр бидний хамгийн ойлгох ёстой зүйл нь
би өөрийгөө даруй болгож Бурхны өмнө ирж гимшиж өөрийгөө нээх үед бид нар юуг мэдрэх вэ гэхээр Бурхантай үнэхээр эрх чөлөөтэй харилцааг та мэдрэх бол. Та Бурхантай үнэхээр эрх чөлөөтэй харилцааг мэдрэхийг хүсэж байна уу? Та юу гэдэг нь одоо Бурхантай бүрэн дүүрэн харилцаатай хүн байгаа мөн үү? Тийм хүн байна уу? Үнэхээр тийм хүн байвал сайн. Яагаад гэвэл бид нар үнэхээр Бурхантай бүрэн дүүрэн чөлөөтэй эрх чөлөөтэй харилцаатай байж ижил бидний амьдрал дээр бид нар Бурханы нэгүсэл Бурханы ажлыг магадгүй Бурханы гайхамшиг бид нар өөрсдийнхөө амьдрал дээр харна. Магадгүй өвчтөе хүмүүст нь эдгэрхийг харах бол. Магадгүй санхүүгийн асуудалтай хүмүүс нь санхүүгийн асуудлаас чөлөөтэй байхыг харах бол. Энэ чухал уу? Тэгээд бүгдээр өнөөдөр хэлэгдсэн зүйлсүүдээ эргүүлээд нэг хараад өгнөд үзье. Өнөөдрийн ярих зүйл маш энгийн. Унсан бол босоод урагшил. Унсан ч босоод урагшил. Тэр Мофорах гэдэг Английн гүйлтийн тамирчин хэдийгээр Америкийн гүйлтийн тамирчинтай мөргөлдөд унсан ч гэсэн босоод өргөжлүүлээд уралдаанд дуусгаад түүгээр зогсохгүй төрүүлсэн тухай жишээ бидний амьдрал дээр маш тодорхой байна. Бид нар Библийн жишээнүүдийг бид нар бас харах хэрэгтэй. Библиэлд маш олон хүмүүс өөрсдийнхөө уналтыг давуу байдал болгосон хүмүүс байна. Өнөөдөр зөвхөн зарим жишээнүүдийг л бид нар хамтдаа харсан. Тэгэхээр бид нар уналтаа хүлээн зөвшөөрөөд уналтаагаа эвлэрэхгүй байх гэдэг явдал нь юу вэ гэхээр өөрийнхөө уналт асуудалтайгаа эвлэрнэ гэдэг маань бид нар юу гэдгийг өөрийнхөө алдаа дутагдлыг энгийн мэд зүйл ойлгох ойлголт маань тэнд явж байна гэсэн үг. Бид нар өөрсдийнхөө хийсэн зүйлсүүдийг буруу хийсэн зүйлсүүдийг хэвийн байж болох зүйл мэдсээр байвал хэвийн зүйл гэж бодсоор байвал бидний мэс чанар аяанда тэр зүйлийг мэдрэхэ болно. Бид нар юу хийгээд байгаагаач бид нар мэдхэ болно. Сайн муу бид нар ялгахаа болно. Түүнээс гадна хэрвээ та өөрийнхөө уналтайгаа эвлэрвэл үнэхээр тэр хүнд хэцүү асуудлууд бидний амьдрал дээр бүр их байх болно. Тэр нь юу вэ гэхээр амьдралын зорилгогүй болно. Өөрснийгөө голж эхэлдэг, хинт ч хэрэггүй мэт сандаг, амьдрах хүсэл эрмэлзэлгүй болдог. Бусадтай харилцаан дээр асуудалтай байдаг. Хамгийн гол нь Бурхантай харилцаан дээр ердөөсөө хүмүүс тайлбарч чаддаггүй. Бурханыг магтах гэхээр магтаж чаддаггүй. Бурханы өмнө ирэх гэхээр нэг л хоос, нэг л болж өгдөггүй тийм зүйлс байсаар байдаг. Харин яг энэ уналтынхаа үед бид нар юу бодох хэрэгтэй вэ гэхээр энэ дэлхийн хүмүүс, миний ойр дотны хүмүүс орхисон ч гэсэн, намайг буруутгасан ч гэсэн надтай хамт байх нэгэн бол Есүс Христ юм байна. Цорын ганц Бурхан юм байна гэж бид нар ойлгох хэрэгтэй. Бурхан өөрийн үгэндээ хэлэхдээ те магадгүй та нарын төрүүлсэн их чинь та нарыг мартаж болгоч би та нарыг мартахгүй гэж хэлсэн шиг бидний зүйлийг өөрийг л санаж байх хэрэгтэй. Тэгээ бид нар өөрснийхөө уналтаа эвлэрэхгүй байгаад урагшлах хэрэгтэй алхмууд нь яг саяны жишээнүүд дээр гарсан зүйл нь бид нар Бурханы өмнө очих хэрэгтэй. Эхлээ бид нар босоод Бурханы өмнө очих хэрэгтэй. Магадгүй тань саад болохгүй та газрыг холоо сонгох хэрэгтэй. Магадгүй та уулан дээр очиод, магадгүй та ганцаараа байж болох өрөөнд очиод Бурханы өмнө ирээд Бурханы өмнө очих хэрэгтэй. Хинч саад болохгүй орчныг сонгох хэрэгтэй. Тэгээ хоёрт нь бид нар гимших хэрэгтэй. Өөрснийгөө Бурханд нээх хэрэгтэй болж байгаа. Бид нар Бурханд өөрийгөө бүрэн нээнэ гэдэг нь Бурханд 100% итгэж өөрснийхөө амьдралыг зориулахыг хэлж. Гуравт нь бид нар Бурханы хаанчлалын төлөө урагшлах болно. Бурханы хаанчлалын төлөө урагшил. Тэгээд юу болохыг хамтдаа харцгаая. Яагаад гэвэл та энэ зүйлсүүдийг хийж л байвал таны амьдрал ямар нэгэн байдлаар Бурхан ажлаа хийх болно. Яагаад гэвэл Бурхан өршөөлөөр дүүрэг. Бурхан бол нэгүслэр дүүрэн нэгэн. Бурхан бол уучлал инэрлэр дүүрэн нэгэн. Тийм биз? Та санал нэг байна уу? Тийм учраас бид нар эдгээр зүйлсүүдийг хийх хэрэгтэй. Тэр 3 дугаар зүйл дээр Бурханы хаанчлалын төлөө урагшил гэдэг дээр магадгүй зарим хүмүүс бас янз бүрийн бодож магадгүй. Би Бурханы хаанчлалын төлөө яаж ашиглах юм бэ? Миний амьдралд ийм асуудлууд байна гэж хэлж болохыг
Гэтэ бид нар маш олон удаагийн өмнөх удаагийн номлолоор хэлэхдээ харин эхлээд бид нар Бурхны хаанчлалыг өмнөө тавьж чадах юм бол Бурхан эдгээр зүйлсүүдийг нэмж өгөх болно гэсэн амлалт байгаа. Мөн биз? Матай 6:33 дээр харин эхлээд түүний хаанчлал болон зөвхт байдлыг хайхтан тэгвэл эдгээр зүйлсүүдийг нэмж өгөх болно гэж хэлсэн. Бурхан надад бас жил гарны өмнө хэлсэн зүйл нь чи миний гих зүйлсүүдэд санаа тавих юм бол би чиний гих зүйлсүүдэд санаа тавих болно гэдэг үг надад санагдсан. Тэгэхээр бид нэр яг энэ зүйлийг бид нар бодож бас залбирч тэгээ бид нар өөрсдийнхөө амьдрал дээр Бурхны нэгүсэл өөрчлөлтүүдийг хамтдаа харцгаая. Та тэхийг хүсэж байна уу? Би өнөхөр энэ зүйлийг хүсэж байна. Тэгээ хамтдаа чуулганд ирэх өдрүүдэд Бурхны ажил үнэхээр чөлөөтэй хийгдэх баахаа гэж итгэж байна. Тэхийн тулд бид нар өөрсдийгөө яах вүлээ? Бүрэн нээж өгөх хэрэгтэй. Өөрсдийгөө даруй болгох хэрэгтэй байна. Тэгээ бүгд нэг хамтдаа залбирая. Тэгээд та яг Бурханд өөрийгөө бүрэн нээж өгөхийг хүсэж байвал хамтдаа босоод залбирая. Эзэн яг одоо би таны өмнө ирж байна. Яг одоо би танд өөрийгөө өргөхийг хүсэж байна гэвэл нээлттэй энэ маань бид нар юу гэдэг үнэхээр та хүсэж байвал энэ юу гэдэг ямар нэгэн нөхцөл байдлаас өртөөсөө шалтгааллах зүйл бол биш. Тэгэхээр та яг энэ зүйлийг хүсэж байгаа хүн байвал гар өргөж би Бурхантай бүрэн нээлттэй харилцаатай байхыг хүсэж байна гэж. Амен. Тэгээ бүгд хамтдаа залбирая. Та тэгээд хажуудаа байгаа хүнээс битгий хамаараарай. Та үнэхээр Бурхны өмнө өөрийгөө нээгээд магадгүй чангаар залбирах хэрэгтэй бол чангаар залбираад хэрвээ гимших хэрэгтэй зүйл байвал та яг Бурхны өмнө ирээд гимшээрэй. Өөрийгөө даруй болгох хэрэгтэй гэж бодож ивэл та өвдөс залбирч болно. Энэ маань өөрийгөө Бурханд бид нар даруй болгож байгаа нэг илэрхийлэл. Тэгээ бүгд хамтдаа залбирая. Эзэн минь таны өмнө бид нар ирж байна. Эзэн цагт бид нар таны нэгүслийг өөрсдийнхээ амьдрал дээр хүлээн авахыг хүсэж байна. Эзэн тэгхийн тулд бид нар өөрсдийгөө танд бүрэн нээх хэрэгтэй гэж бид нар өнөөдөр ойлголоо. Эзэн бид нар танд өөрсдийгөө одоо нээж байна. Эзэн яг танд одоо өөрийгөө нээж байгаа зүрх сэтгэл бүрт эзэн та хурж өгөөч гэж би залбирч. Ариун сүнс минь та яг одоо хурж өгөөч гэж би залбирч байна. Та өөрийн онцгой оршихуугаараа таныг хүсэмжилж, таныг ирж буй. Тантай үнэхээр ойр дотн харилцаатай байхыг хүсэж хүн бүрт та өөрийгөө илэрхийлж, та өөрийн сүнсээр дүүргэж, та өөрийн үгээрээ ярьж өгөөч гэж бийж. Эцэг яагаад гэвэл та бол хайр нэгүслэр дүүрэн эзэн. Та өршөөл инэрлэр дүүрэн эзэн. Эзэн та уучлахад хизээд бэлэн байдаг. Эзэн таны өмнө ирэх үед та үргэлж эцгийн хайраар бид нарыг хүлээж авдаг. Та бид нарыг хүлээж авдаг. Та бид нарыг хайрлав. Та бид нарыг тэмэрч авдгийн тань төлөө та талархах Иесус. Эзэн яг таны